Монгол Улсын Их Хурлын дарга Гомжовын Зандан шатрын уриалгаар Унгар улсын үндэсний ассамблейн дарга эрхэмсэг Ноён Хөөвөр Ласло тэргүүтэй төлөөлөгчд Монгол улсад албан ёсны ажиллагаа хийхээр 2023 оны 5 дугаар сарын 4-ний өдөр Улаанбаатар хотноо хүрэлцэн ирлээ. Аль жилийн хүрээнд Монгол улсын Их Хурлын дарга Зандан шатар Унгар улсын үндэсний ассамблейн дарга Хөөвөр Ласло нар албан ёсны хилэлцээ хийж, хоёр талын харилцаа парламент хоорондын хамтын ажиллагаа болон бусад асуудлаар санал солилцсон. Монгол улсын ерөнхий сайд Усан Намсрын Оюун Эрдэнэ Унгар Улсын үндэсний ассамблейн дарга Хөөвөр Ласлод бараалах нь. Хүндэт зочдыг Улсын Их Хурлын дэд дарга Одон Туяа, Улсын Их Хурлын гишүүн, Улсын Их Хурлын Монгол-Унгарын парламентын бүлгийн дарга Ганебал, Унгар улсаас Монгол улсад суугаа онц бүгөөд бүрэн эрхэт элчин сайд Борбола Обрушанский болон албаны бусад хүмүүс угтан авлаа. Өнөөдөр Монгол Улсын Их Хурлын дарга Зандан шатар хүндэт зочдыг Жанжин Сүхбаатарын талбайд угтан авснаар албан ёсны арга хэмжээ эхэлнэ.